хооронд яаж вэ? Энэ хооронд ерөнхийлөгчийн сонгуулийн хуулиа өөрчлөх гэж оролдож шít. Одоо үндсэн хуулиа өөрчлөх гэж оролдож. За, тэр эрх зүйн бүх хуулиудыг хүчингүй болгоц буцаачихсан. Дээрээс нь дөнгөж сая хуулийн тухай хуулийг өөрчлөх гэж оролдлоо. За, дээр нь олон улсын гэрээний хуулийг өөрчлөх гэж оролдлоо. Энэ таван толгойн гэрээгээ бол өөрсдийнхөө хүслээр байгуулах гэж оролдлоо, тийм. Энэ мэтчилэнгээр бол өдөр тутам бол эд нар бол Монголын нийгэмд бол ухралт хийж 90 оноос өмнөх байдлаар аваач. Одоо та нар хар, цагийн хүрд үз, дан генералууд, янз бүрийн хувцастай генералууд ярьж шít. Өнөөдөр Монголын сайд бүхэн генералт цэрэгтэй болчлоо. Өнгөрсөн 7 хоногт дотоодын цэрэг. Үгүй, цэрэг гэдэг чинь гадагшаа байлдах. Энэ бол бүх олон улсын онд нь Монгол улс дахиад дотоодын цэрэгтэй болж байгаа байхгүй. Дотогшоо байлдаж байгаа. Автомат бариад, танк хуйг тагсаад ийм цэрэгтэй дахиад болох шийдвэр гаргаж шүү дээ энэ эрх баригчид..